Ёстой гайхалтай минь ээ. Хөөе. Манай тасаг заяа яг энэ чигээрээ байх юм бол эмнэлгийн одоо энэ мэндчилгээнд шууд түрүүлнэ. Аа. Гөө. Надад бүр нэг аягүй хэцүү байдалтай. Яасан? Нэг их том далайн давалгаан дунд живэх гээд байгаа юм шиг санагдаад байна. Юу гэсэн үг вэ? Миний ань чинь бүр цасан ширхэг шиг үүлэн дээгүүр нисэж яваа юм шиг гайхалтай харагдаж байна. Ханиа. Чи одоо энэ манай энэ эмнэлгийн одоо энэ сайхан шинэ жилийн үзэсгэлэнд найруулж байгаа найруулагч юм байна. Чи нэг эрх мэдлээ ашиглаад ханыхаа оронд нэг өөр эмч юм уу сувилагч юм зогсоочихоо. Намайг оруулж. Юу вэ? Би оръё. Би оръё. Энэ бүтэхгүй. Энэ бүтэхгүй бүтэхгүй. Чи бүтэхгүй. Өө метр 80-тай би энэ хормойн дор живэх гээд байх чинь метр хүрэхгүй 80 сантитай чи зүгээр энэ хормойн дор давд орно. За яг үнэн шүү. Миний ана чи бод л доо. Монголд Jennifer Lopez ирнэ гээд ирээгүй. А тэгвэл нэг эмнэлгийн урлагийн үзлэгийн мэндчилгээн дээр Jennifer Lopez иржээ. Энэ бол гайхамшиг. Гайхамшиг. Үгүй нээрээ манай эмнэлгийн шинэ жил дээр дэлхийн од Jennifer Lopez ирсэн ийм том урт хормойтой палаажтайгаа тэгээд гэж дуулаад байж байгаа юм баг та. Тэгэлгүй яадаг юм бэ? За ингээ. За та хэд наадахыг болгочих хоёр яваад доошгоо явж үлгэрээ бэлд. За залуучуудаа аль үлдсэн хүмүүс нь гараад ир дээ. Дараагийн тайзыг бэлдээгээд энэ гэрлийг бууруулад гэрлийг унтраагаад энийг асаагаад за хоёр яв. Манай тасаг түрүүлсэн. Хоёр яваад үлгэрээ очиж бэлдээч за юу. За дараагийн хүмүүс нь яасан бэ аль хурал. За энэ гэрлийг жоохон тодлоод. Хөөе. Гэхдээ Лхагва чи танай эхнэр бол үнэхээр мундаг найруулагч юм байна. Аа цаадах чинь тэр нөгөө театр чуулга дээр оччих юм бол нөгөө жүжигчд мүжигчдэд загнаад зүгээр сүйд болно. Одоо чи хурдан очоо цаашаа ороо. Одоо цааш чи бас уурлаад унаа шүү. Баяжтай баяжтай. Наашаа. Би яг ингээ ойроос харсан чинь Jennifer Lopez гэж харагдахаас илүү нэг хятад хүүхэн шиг харагдаад байгаа юм. Үу чи дөнгөж саяхан гоё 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 би чиний оронд оръё л гэсэн мэт. Үгүй чи хоримоогүй болохоор аягүй онцгой харагдах юм байна. Хөөе, за одоо үлгэрээ бэлдэнэ. Би чон болно. За би анчин болно. Чи уншсан байгаа үстэй улаан малгай. Санахгүй байна аль багын юм яаж мэдэх юм. Хөөе. За чи ингэж шүү. Би бол орох болоогүй. Одоо чи бушуухан очиж бэлд. Чи эхлээ улаан малгайттай уулзаад улаан малгайтыг эмээ дээр нь очих хол замыг зааж өгөөд өөрөө ойрхон замаар очиж эмээг нь очиж залгиад тэгээ улаан малгайтыг ирэхээр нь улаан малгайттай ярилцаад зөндөө удаж байхад чинь би сая анчин болж ороод эмээг нь судалж гаргана. Би бол орох болоогүй шүү. Оо би эндээс юу? Өнөөдөр би үзлэг хийхгүй шүү. Өөр өмс тандчаарай. Цаана чинь жижүүрийн эмч байгаа. Лхагва сайн уу? Сайн сайн. Таньж гин үү? Юу вэ? Санаарай. Зулаа. Зулаа, Зулаа. Чи 18 жилийн өмнө манай эмнэлэгт Болтын сувилагчаар ажиллаж байсан. Ажиллаж байсан. Ажилдаа хамгийн нэг нямбай ааш зан зөөлөн ямар сонин хүн байж чи одоо. Хамгийн үхэнд оронтгой ч байсан шүү. Байсхийгээд Болтны өрөөнд орж ирээд зүгээр. Үгүй чи яаж байгаа юм бэ? Яг тэ энэ жил нөгөө ойтой юм биш үү? Тэгээд шинэ жилдээ бас яг хууччуудыгаа урихгүй юу? Тэгээд хүрээд ирлээ. Яа хуучин ажил руу орж ирч ямар гоё юм бэ, Лхагва. Аа? Тэгэлгүй яах юм бэ? За за. Ой, чи яагаа вэ? Над ус юу трансгендер болсон юм уу? Юу трансгендер? Үгүй юу гэсэн үг юм бэ чи? Энэ юу өнөөдөр нөгөө шинэ жилд мэндчилгээ дэвшүүлнэ гээ. Тэгээд Аа. янз бүрийн юм хийгээд энэ зогсож байгаа байхгүй юу? За. Яг л нөгөө бие биендээ мэндчилгээ хүргэдэг хэвээрээ юу тий? За гоё юм шиг бас ороод ирсэн чи аа. Ямар сонин хүн бэ чи ч одоо шинэ жилээр шинэ оны өмнө ингээд ороод ирдэг. Тэгэлгүй яах вэ? Би чамд нэг юм хэлэх гэж ирсэн. Жил болгон хавартай, хавар болгон хайр дурлалтай гэж. Санаж байна уу тэр хаврыг? Тэр хавар надад хайр авчирч. Чамд сайр авчирсан байх аа. Хавар болгон бид нар чинь одоо тэгээд эмнэлгийнхээ хашаан дотор мод бут суулга тай гээд тэгээд мод бутаа суулгаад тариад ургасан чинь байхгүй жилийн жил гараа сайртуулаад. Тийм ээ. Тэгээд нэг юм хэлэх гэсэн. Тэр хавар чи тэр мод суулгасан жилээ надад үр суулгаснаа мэддэг үү? Юу? Чи хүүтэй болсон. Тэр чи хэлэх гэж ирсэн юм. Чи ч одоо юу ярьж байгаа? За юу сүртэй юм бэ чи одоо? Яг л хүүтэй бас хөөрхөн хүүтэй бас өөр дээр адилхан. За. Чи 18 жилийн өмнө юу ч яриагүй чи одоо гэр бүлийнхээ орж ирээд чи юу яриад? За битгий сандраа битгий сандраад юу сүртэй аавыгаа асуухаар би чамайг хэлээчгүй. Гямлаа руу авирж байгаад халтирч унаад цасанд уранган дарагдаад будаа болсон уулчин байсан гэж хэлсэн. Тэрнээс хойш надаас нэхдэггүй юм. Сайн бай, сайн бай, сайн бай. Нэгэнт тэгэл эцгийн нас баруулаад оршуулсан бол дахин тэрийг сэргээж гаргаж ирэх хэрэггүй шүү дээ. Би чиний энэ мэргэн ой ухаанд чинь ер нь итгэж найдаж явсан шүү. За. Тэгээд өнөөдөр бүр сэтгэл хөдлөөд үнэнийг хэлээ айсан. Юу? Юу гэдгийг аавыг чинь олсон. Аав чинь их эмч төв эмнэлэгт ажилладаг гэж хэлсэн. Тэгсэн чи олж уулзсан бага багад нь орхио явсан будаа болгоно гэж тэгэл хэлээ өгч байна лээ. Чи миний нэрийг хэлээгүй. Хэлээгүй. Гэхдээ хэлсэн. Ямар ч байсан та хоёр нэг бие биенийгээ олоод уулзах хэрэгтэй юм байна. Үгүй юу ярьж байгаа чи чи. Яг үндэ эцгийг чи олчлоо. Хүрээд ирээ гэд нэг царай царайгаа харахтай. Хөөрхөн хүүтэй болсон. Хөөш. Чи хөөш. Юу хийж байна? Хөөргөө яриач. Ой, болохгүй. Чи бол Гүчи наа буцаагаад чи. Үгүй. Гүчи юу ярьж байна? Гүчи 18 жил юу ч яриагүй чи одоо гэр бүлийн чи ингэж болохгүй шүү. Шууд тагтаа минь. Нисээ хүүд минь хэл үрэг. Нис миний тагтаа. Гүчи яаж байна? Чи чинь бүр тагтаа тэжээж. Гүчи бүгд айдаг болоо юу? Гүчи чи юун террор болсон юм бэ чи? Юу гэж байгаа юм бэ? Чи дахиад хэлье. 18 жил юу ч яриагүй жиж одоо битгий элдв юм ярь. Мэдэв үү? Оршуу яв эндээс. Эй, лавга. Юм бэлдээ. Бэлдээ. Би энд сургуулилтаа хийж л байна. Үс. Болроо мөн үү? За сайн уу? Зулаа байна. О, зулаа, зулаа, ёо, зулаа. Сайн уу, зулаа? Сайн, сайн, сайн. За, яг хэвээрээ юм шүү дээ. Яа. За, сайн уу, сайн. Санаж гэнэ үү хоёулаа 18 жилийн өмнө буудалны өрөөнд. Оо. Хүү, та хоёр чинь бас боолтын өрөөнд ордог байсан эргүү аа? Вэ би зүгээр зулаа би зүгээр боолт яаж боох вэ гэж заадаг байсан те. Тэр чинь дадлагын ажил, цөрөлт мэтрийнх дадлагын ажил. Чи бид өөрөх чинь тустай ажил балаа. Балаараа те. За, аль боллоо. За, нөхөдөө болсон юм шиг суултаа. Нөхөртэй болоо болсон. Юу? Гэхдээ юу нөхөр нь гямлаад авчиж яваад өөд болчихсон юм байна. Оо, баларсан. Уучлаарай за. Хүүхэдтэй болсон уу? Хүүхэдгүй, хүүхэдгүй. Ямар азаар чи харин хүүхэдгүй үлдсэн юм бэ? Зулаа. За, юу хийгээд байна бэ найз тэр? Одоо гэр зураагаа гэрээ, гэр зураа тэрээс шинэ жилд оролцох гээд ирсэн юм байна. За, утасны дугаар чи юу байгаа вэ? Дугаар надад авсан. Ядаргаатай би хөдөө юм ярихгүй чи. Цаана сургуультай хийж. Юмаа бэлдээ л та. Би орох болоогүй. Найр биш дуудаад шүү дээ. Чи очиж сургуультай хийчлээ л да. За бүгд сугалсан уу? За ойлгосон би одоо очлоо. Үгүй юу вэ? Лав байна уу? Байна. Оо за. Миний хуудас зүгээр байгаа. Оо ёстой янзын гоё юм. За. Хүмүүс янз бүрийн битгий яриад яваад бай мэдэв үү? Хайраа. Оо. Миний хайр. Манай гэр бүлийн хүн. Таньц. Миний эхнэр штэ. Урлагийн хүн. Их нарийн мэдрэмжтэй. Маш нарийн мэдрэмжтэй эмэгтэй штэ. За наад чи мэдрэмжтэй би мэдрэмж муудаагүй тэгээ. Хичнээн мэддэг. Ой яана энэ юу эмэгтэй вэ? Энэ нөгөө юу нөхөр нь манай эмнэлэгт хэвтэж эмчлүүлж байгаа юм байна. Аа, за. Тэгээд юу нөхрийнхөө биеийн байдлыг асуух гээд ороод ирж сөрөлтийн тасагт хэвтэж эмчлүүлж байгаа юм байна. Сөрөлттэй уулзаж нөхрийнхөө биеийн байдлыг асуух гэсэн чинь сөрөлт завгүй урлагийн юу шинэ жилдээ бэлдээд байсан. Тэгээд надаас орж ирж нөхрийнхөө биеийн байдлыг асуугаад гарч байгаа юм байна л да. Сөрөлт аягүй сайн эмч штэ. Аа тий би бас хэлээд байгаа. Танай нөхөр манай эмнэлгийн хамгийн сайн эмчдээр эмчлүүлж байгаа юм байна. За, баярлалаа. Санаа зовох хэрэггүй за юу. Тий. Та шинэ жилээр тайван бай та. За юу, санаа зовох юм байхгүй. Би өөрөө чи хүргэдэхгүй. Уучлаарай. Найруулагч танд дуу. Яана би ойлгож байна ёстой. Бүс сөрөлтөө энэ эмэгтэй нөхөр танай тасагт хэвтэж байгаа юм биш үү тий? Нөхөр нь үү? Тий. Өнгөрцөн шүү дээ. Яана өнгөрцөн юм биш үү? Халгаа. Ээ. Миний хань тайван бай. Би чамаас нөхөр чинь өнгөрчжээ. За бие барь. Чи шууд ямар ч эмчийн ёс зүй чамд алга уу даа. Эмэгтэй хүнийг ямар ч бэлтгэлгүй байхад нь нөхрийг нь өнгөрчлөө гэж хэлж чи яаж чадж байна? Чамд ер нь эмчийн ёс зүй байна уу? За зүгээр байгаарай чи. Чи хаа байсан тэр дээр үед гялдаа дээрээ суугаад өнгөрсөнд миний эмчийн ёс зүй ямар хамаатай юм чи? Юу яриад байгаа юм бэ? Сая 5 минутын өмнө танаас хэвтэж байгааг надад хэлсэн шүү дээ. Вээ, тийм юм байхгүй. Аа, савсрын. Юу та нар нэг юм дээр будлаад байна. Будлаад байна. Юу би булааныг чинь гаргаад өгье. За. 18 жилийн өмнө энэ эмэгтэй нэг гадаадын иргэнтэй танилж байсан юм байна. Тийм ээ? Тийм. Михаил Михайлович Петрович байхаа. Уулчин хийдэг. Мипотка. Аа, Мифотка гэдэг. Энэ тэгж инхрийл дууддаг байсан юм байна л даа. Тэр нь тэгээ харин хөөрхий гямлаад авчирч яваад халтарч унаад тэгээд цасан нурангад даруулаад өөд болчихсон юм байна л даа. Тий, тэрийг л хэлэхгүй юу. Тийм. Тэгээд ямар 18 жил энэ эмэгтэй ганцаараа явалтай биш те хөөрхий. Дөнгөж саяхан нэг монгол залуутай хамилсан юм байна. Аа. Тэр нь харин манай эмнэлэгт ирээд хэвтэж эмчлүүлж байгаа гэсэн байхаа. Тийм. За ямар оношилгоо ирсэн? Аа Аа юу цусны даралт. Цусны даралт. Цусны даралт. Тэгээд цусны даралт үжи байгаараа манай медсестрээс хэвтдэг. Үгүй яах вэ те манай эмч нар нөгөө сайн болохоор шинжилгээнд хараад үзэж харж байгаа л хөөрхий тэгээд шамбарамтай байна гэж бүдүүн гэсэн огтлоо хийцэн юм байна. За найз тэгвэл бас илүү анхаарал тавьж ажиллана. За. За явъя. За миний нараас хурдан ирээрэй за юу. Тэгээд явж үзье. Тэгээд би миний ажиллуулаарай за юу. Арай болоогүй гол би. Арай болоогүй гэхдээ хурдан ирээрэй. тэгнэ би болохоор нь өөрөө яваад очъё. Удахгүй. Юу чи ч одоо юу найруулаа ичваа чи. Юу ямар аймаар юм ярьдаг юм бэ чи? Юу Петровичтэй сууж байсан. Юу Петрович гэж би нэг ч орос танихгүй за юу. Харин Петрович гэж бензин колонкод мэдэх юм бэ? Юу Петрович. Я хүү залгач. Хүү чи тийм байна. Ээж нь. Цаадах чинь энэ эмнэлэг доор ирсэн байж энэ аавыг хайхад Аваад яв. Аваад яв. Эндээс аваад яв. байна уу? Ээж нь одоо олчлоо. Миний хүн наанаа байж. Дээшээ доош гараад ирэхгүй шүү. Аваад яв. Байна. Нааш бид орж ирээ. Бидний шинжил болж байгаа гаал руу ороорой. Шууд доошоо аваад яв. Энэ хүн байна уу? Сайн байна. Сайн байна. Ой өнөөдөр энэ тусгай ажилтаа ирсэн. Цаана чиний жижүүрийн эмч байгаа. Тэр өөр хүмүүсээс асуух юм байвал асуу. Би энд өөрийгөө үзүүлэх гэж ирээгүй. Ээжийгээ хайж байгаа юм. Энэ өрөөнд сая нэг эмэгтэй орж ирэв үү? Оо. Яав? Дөнгөж сая нэг эмэгтэй орж ирээ гарсан. Нээрээ тий хоёр. Чи зөрчсөн бай. Одоохон биш хойноос нь яв. Цахилгаан шатаар үгүй зүгээр явгүй хүний шатаар гүйсэн юм уу? За би энд бас аавыгаа хайж явна. Аав чинь хаана вэ? Энэ эмнэлэгт эмч хийдэг гэсэн. Эмч хийдэг. Тийм ээ, тийм. Хүү, за тэгэхээр бодъё. За тэгэхээр чиний аав болчхоор тийм эмч ер нь энд харагдаагүй дээ. Дандаа чиний үеийнхэн залуус ч юм уу үгүй чамаас дүү хүүхдүүд л энд эмчээр ажиллаж байна. Үгүй дандаа эмэгтэй эмч нар л энүүгээр гүйлдээд байгаа шүү. Аав чинь болохоор тийм эмч ерөөсөө харагдаагүй. Байхгүй. За ээжийнхээ хойноос бушуугаа. Та энэ эмнэлгийн юуны? Би энд бие үзүүлэх гээл орж ирсэн. Өөрийгөө нэг үзүүлчих гээл өвчтөн байхгүй юу? Та ч одоо өвчтэй. Ир юм уу, эм юм уу? Эмх зүүлттэй дэлэн хөхтэй хаашаа юм? Харин тийм. Найз нь өнөөдөр харин өөрийнхөө эр эмийг тодорхойлуулах гаал энэ эмнэлэгт ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь ямар завхарсан юм бэ? Энд чинь үзээд та эрэгтэй байна үгүй бол эмэгтэй байна. Ингэ тэг хэлээд өгчих нь ерөөсөө байхгүй. Эмч нар нь бүгд юу нэ шинжилгээний ажилтай наан цаан баяр маяр гэл нэг одоо тэгэл гүгэлдээд ах юм. Ямар муу эвгүй юм бэ чи? Би ёстой энэ эмнэлгээс аавыгаа хайж олдох юм бол. Тас. Цацаж аялаа. Яаж яриач чи одоо? Юу болж байгаа юм? Яадгийг? Миний аав намайг хар нялхад минь ээжтэй минь намайг хаяа явсан юм. За. Чи хэд хүртлээ аавтайгаа хамт амьдарсан юм? 1 2 нас хүртлээ юу? Аль эсвэл 5 6 дугаар анги хүртлээ аавынхаа гараас хөдлөө явж байхад чинь эцэг чинь чамайг эхтэй чинь хамт хаяа явсан юм уу? Хэрвээ тэгсэн бол чи ингэж хэлж болохсон. Гэтэл аав чинь өнөөдөр чамайг энэ хорвоод мэндэлсэн үгүйг мэдээчгүй явж исэн бол чи яах юм? Үр минь жоохон ухаантай байж үз. Мэдэв? Хүн шиг ухаантай бай. Хүч бяр чадлаа ажиллуулахаас өмнө наад тархи толгой ухаанаа ажиллуул хүүхэд. Юу үр минь хүүхэд? Би ямар таны үр хүүхэд юм уу? Нээрээ тийм л дээ. Зүгээр л найз нь зүгээр хүнтэй ярихдаа дандаа үр минь хүүхэд минь яриа сурчихсан байхгүй. Одоо жоохон зайтай зогсоо ямар муухай юм юм бэ? Ээжийнхээ хойноос явал та. Үгүй би энэ эмнэлгээс заавал аавыгаа хайж олно. Чи аавыгаа эндээс олохгүй. Олно. Хүүхээ чи ижилгүй явал та цаа. За цаашаа. Лавгаа чамайг дуудаад шүү дээ. Энэ яхаараа гадуур хувцастай эмнэлэг дотор ингэ явж идэх юм. Та яахаараа гадуур хувцастай явдаг? Ядаж оловч хүмүүс боллоо доо та. Чи энэ эмнэлгийн юуны? Аа би чонод байна. Юмаа бэлдээ л та. Үгүй би харин яг гараад бэлдэх гэхээр янз бүрийн саад орж ирээд болохгүй шүү дээ. Энэ залуу ихийгээ алдсан юм байна. Ухаан санаа бүр солиорчихсон явж шít. Намайг гаргахгүй байна. За. За одоо чи ижил рүүгээ явал та залуу минь. Би энэ эмнэлгээс заавал аавыгаа хайж олно гэж хичнээн хэлэх юм бэ? Үгүй яач ба бөмбөнөр алга болчих юм аа. Үш энэ юун залуу билээ? Ямар ядаргаатай юм бэ? Би ээжийгээ хайж яваа хүн байна. Ээж нь бас өнгөрчжээ. Яана. Өнгөрцөн биш дээ. Юу яриад байгаа юм бэ? Дөнгөж саяхан ийшээ 5 минутын өмнө орсон хүн яахаараа өнгөрцөн байдгийг? Хоо яагаад өнгөрчихөө? Өнгөрсөн гэж штэ. Зөрөөд өнгөрсөн гэж байхгүй юу? Хажуугаар чинь өнгөрцөн гэж. Зөрөөд өнгөрөх тэрхэн мөчөөд дуу байдаг үсттэй. Зөрөөд өнгөрснийг хэлж штэ. Хажуугаар зөрж өнгөрснийг яриад Тэр байгаа. яагаад тэрийг хэлж штэ. Оо бурхан болоогүй юм уу? Чи ер нь өнөөдөр хүн болгоныг бурхан болгочих гээд байх юм. За алив явъя сүрэлтэй хурдан. Юм Чамайг хүлээгээд. Лавгаа араас хурдан ирээрэй. Тэгээ тэгээ тэгээ. Миний Чи энэ эмнэлгийн хамгийн гол эмч хүн. Энэ шинэ жилийн мэндчилгээ дээр чи байх ёстой байна. Худалдаа юм бэлдээ. За та чинь өөрийгөө өвчтөн гээд хэлсэн чинь яагаад энэ хүн сая гарахдаа таныг эмч ээ гэчхээд гарав? Би долоон дахины анагаах ухаан үздэг юм аа. Бариа засал хийдэг байхгүй юу? Зүү төөнөр энэ тэр гэл. Тэгээд найз нь өнөөдөр лам болох уу, гэлмаа болох уу гэдгээ шийдэх гээл энд байж байгаа байхгүй юу? Өө ямар За чи ээжийнхээ хойноос явал та найзаа. Үгүй. Эцэг чинь эндээс олдохгүй шүү дээ. Аа би аавыгаа олдоггүй юм бол эмнэлгийн дээвэр рүү гарч үсэрнэ. Юу ярьж байгаа? Юу ярьж байгаа гэж. Амиа хорлоно. Яагаад ч вэ? Чамд өөрийн ухаан байна уу? Хөөе, хөөе. Чи юу ярьж байгаа? Хөөе, хөөе, хөөе. Чи за чи ингэж болохгүй мэн. Та яах гээд байгаа юм бэ? Өөрийн гэсэн ухаантай бай чи. Хөө минь. Би аавыгаа хайж олдоггүй юм бол энэ дээвэр рүү гарч үсэрч амиа хорлоно. Яа тэгж болох юм бэ чи? Хөөш, хөөш. Тэгж болохгүй шүү дээ чи. Хөөе. Бүгд чинь дөнгөж сая дээвэр рүү гарч амиа хорлоно гэдэг юу Юу гэж байгаа юм бэ? Би хойноос чи яваа буулгаж байна чи. Чи хэлээч. Чи хийж чадсан бол хэлээч чи. Чи их юм байгаа үстэй. За за за. Чи итгэл болсон гэж хэлээд нааш буулгаад аваад ир. Үгүй шинэ жилийн өмнө одоо юу болоод байна? Багт наадам юм хүм хамаг юм давхтай. Яасан? Үгүй саяны бүдүүн залууч хариу цуцыг аваад дээвэр рүү гарч наач авъя. Наашаа наашаа ороод ир. Зудаа авч авъя. Нааш нааш. Зүгээр. Чи юу их гэж явъя л та. Зүгээр тайван тайван тайван. Тэр чинь зүгээр санаа зовох юмгүй. Их үр хоёр уулзж байгаа маа. Зулаагийн хүүхэд юм. Тийм ээ, тийм тийм. Аа нөгөө. Петровичийн хүүхэд бай. Мөн биз? Үгүй дээ, үгүй. 18 жилийн өмнө манай эмнэлгээс олдсон хүүхэд. Яахаараа миний хүүхэд байдгийн. За чи ингэж ярих гэж байгаа заяа. Зулаа та хоёрыг 18 жилийн өмнө Болтны өрөөнд уулздаг байсныг чинь манай эмнэлэг даяараа мэднэ заяа. Би хэлнэ. Хой! Үгүй ээ. Савхран болон 18 жилийн өмнө Чи яа тийм юм бэ хөөш? Би хэлнэ шүү. Энд манай эхнэр байгаа шүү дээ. Танай эхнэр энэ эмнэлэг дээр байхгүй шүү дээ. Тэгээд Чамч биш бэлтэрч биш юм. Би зүгээр харийгаа явах юм. За. Одоо манай эхнэр эмнэлгийн шинэ жилийг сайхан зохион байгуулчих юм бол би энэ эмнэлгийн ерөнхий эмч болох магадлалтай. Чамд бол тасгийн эрхлэгч болох боломж ч байхгүй. Хэрвээ би ерөнхий эмч болчвол чамайг тасгийн эрхлэгчээр сугалж гаргаж ирж болно шүү. Хань хүртэл чихтэй шүү. Үнэн биз? За яа. Эхнэр чинь байгаа гээд би туслая заяа ганцудаа. Чи хүүхэдтэйгээ л уулзаалах заа. За хүүхэдтэйгээ уулзах яадаг юм бэ? За би яг ганц туслая заяа. За. Явахгүй. Чи амарсан даа штэ. Тасгийн эрхлэгч аа. Миний аавыг олдсон юм уу? Юу чи. Ирж байна. За. За. За миний аав хаана байна? Одоо хэл чамд. Одоо хэл. Тэгээ. Одоо би бүгдийг хэлээд өгье. За. За. Сүлдээ яач вэ? Алга болчиход юм доош бөөн юм болчих шүү дээ. Яач вэ хоёр? Чи энэ дутаж гинт. Яна янаас дутсан яасан яриа? Энд шинэ оны өмнөхөн энд эцэг үр хоёр уулзах гэж байсан. Гайхалтай ямар гоё мэдээ вэ? За за хэл. Залуу минь. Чиний аав бол үнэхээр хиймэрлэг сайхан эр явсан юм шүү. Тийм ээ. Чи нэг нүдээ нээгээд хар даа. Энэ дотор тийм чон шиг хиймэрлэг эр хүн хаана байна? Чи нэг хар даа залуу байна. Үнэхээр чон шиг эр хүн. Эцгийг олоо харчлаа. Эцгийг олоо харчлаа. Аава. Миний хөө. Аава. Миний хөө. Би таныг хичнээн олон жил хүлээв аава. Аргагүй аргагүй. Юу вэ? Юу болоод байгаа юм бэ? Хүүшээ сүрэлтөө. Юу болоод байгаа юм бэ? Хүүшээ бүдүүн залуу минь чи босооч. Аваа. юм бэ? Манай эхнэр ирчлээ, манай эхнэр ирчлээ. Би чадахгүй шүү. Юу болоод байгаа юм? Аав энэ юу юм бэ? Аава гэсэн үү? Аава Тий, тий, тий. Хайраа. Урлагийн үзлэгээ бэлтэж штэ. За чи битгий худлаа ярьж чи. Чи надад чон болно гэж хэлээ үсттэй. Тэгээ яаж яв? Би чон болж байна. Энэ хөөрхөн бэлтрэг ирсэн байж л хажуу. Хөө. Энэ юу юм бэ аав? Энэ бол эргэлтээр ирсэн эмэгчин чон. Оо. Та ч одоо юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Ойлгомжтой Байчаа, байчаа. Тавгаа чадахгүй манай хөрөө. За чи үнэнийг хэлээч дээ тавгаа чи. Үгүй чи харваа саралдан хэрмнээс баавгай төрсөн юм шиг юм биш. Чи үнэнийг хэлээч. За. Хэлье хэлье. Үнэнийг хэлье. Хайраа. Юу болоод байгаа юм? Үгүй юу энд чи ойлгох гээд хичээгээд үзээрэй. Энэ эмэгтэй манай эмнэлэгт 18 жилийн өмнө боолтын сувилагчаар ажиллаж байсан юм аа. Тэгэхэд би нэг алдаа хийчихсэн юм аа. Бурхан багш юу гэж ярьдаг билээ дээ. Та ямар үйлийн үр тарина. Тэр чинь танд эргэж гарч ирнэ л гэж ярьдаг шүү дээ. Үнэхээр 18 жилийн өмнө миний хийсэн үйлийн үр энд боловсроод зогсож. Хайраа. Хайраа. Чи зүгээр болоорой. Би Чи ухаантай байгаа ч дээ. Би энэ сүрэлтийг аврах гэж байна шүү дээ. Сүрэлтийн эхнэр ойлгохгүй байна шүү дээ. Залуу гэр бүл салж сарнивал яах юм бэ, хайраа? Би дундуур нь орж найзыгаа аваръя л даа. Ёстой зөв, миний хайр. Шууд хэл. Харин ойлгосон цаа. За, манайхаан. Бүх юм голдролдоо орлоо. Одоо би бүгдийг үнэнээр нь хэлье. Бүгдийг үнэнээр нь хэлье. Залуу минь. Тийм ээ. Би өнөөдөр өөрийнхөө эрэгтэй юу, эмэгтэй юу гэдгээ тодорхойлчихлоо. Би эрэгтэй юм байна. Би эрэгтэй. Энэ одоо юу болоод байгаа юм бэ? Миний аав тэгээд энэ чоно толгойтой юм уу? Энэ мээмтэй юм уу? Мээмтэй чиний ааваа. Ааваа. Миний хөө. Хараач, энэ хараа. Энэ хараач. Ямар мундаг эр хүн болов вэ, энэ хараач. Аав нэг хүүгээ үнсье. Тэгээ ч дээ. Чи Зулаа. Хүүгээ чи ямар мундаг том эр хүн болгож өсгөж хүмүүжүүлээ вэ? Ой, ой, ой. Амлсандаа шүү, эрхлэгч шүү. За. Юу ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Юу яа ингэ уулзсаных юу яа? Одоо ороод нөгөө шинэ жилийнхэн багтаад минь үзье аавынхаа. За тэгээд эргэж гарч ирээд дөрвүүлээ нэг сайхан ярьж сууя. Тэр үү? За, энэ хараач, мантаач, дүрээрээ би. За. За, чи ээжигээ дүүрээч юм уу? За, явъя. Явъя. За, та эргэж ирээд нэг сайхан уулзъя лавгаа. Ямар хөөрхөн юм бэ? Ингэ. За. Ямар том юм болов вэ? За, явъя, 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 явъя. За, яасан? Ай, яа, ямар гоё юм бэ? Яасан ухаантай, тэвчээртэй, яасан мундаг эмэгтэй, хүлээцтэй. Ийм эмэгтэй одоо ховор болсон шүү дээ. За, ёстой гоё. За. Явах миний хөө. Угаасаа мэдж байгаа. Миний харь ямар ухаантай байваа. Сая сүрэлтийн урд нь ороод тийм ээ, би аав байна гэж хэлээ. Ёстой гайхалтай. Чи ёстой мундаг жүжигчсэн минь ээ. Хайраа. Би чи ерөөсөө амьдрал дээрээ жүжиглэж чаддаггүй хүн. Ер нь энэ тайзан дээр гараад жүжиглэж чадах юм болов уу та? Чадalгүй яа тийм бэ, миний хайраа. Чи сая ёстой аймар үнэмшилтэй, би бүр үнэмшсэн штэ. Ёстой мундаг жүжиглэсэн шүү, миний хайр. Надад их хэцүү байсан. Гэхдээ би чамаар их бахархсан. Чи ямар их ухаантай байваа, хайраа. Үнэхээр ухаантай. Хайраа. Чи цаашдаа ч гэсэн олон олон зүйлийг ойлгож ухаарах болно шүү. Тэр болгондоо би чамайг их тэсвэр тэвчээртэй байна гэдэгт итгэж байгаа шүү дээ. Аа. Хайраа. Хоёулаа энэ сүрэлтийн гэр бүлд илүү итгэл үнэмшилтэй болохын тулд саяны хүүд нэг шинэ орон байр худалдаад аваад өгөх үү? Аа. Аа гэсэн үү. Үгүй яах вэ? Шинэ оны өмнө нэг сайхан нэг машин аваад өгч гэж хэлж байхгүй юу? Илүү итгэл үнэмшилтэй болно шүү дээ. Сүрэлт. Аа. Зүгээр л нөгөө саяны хартай эхнэрийн л итгэл үнэмшил төрүүлэх гээл тэгэхгүй юу? За, тэгвэл яах вэ? Зүгээр нэг иж бүрэн хувцас аваад өгчвөл ямар? Хувцсаа. За яах вэ? Тэгвэл дороосоо дулаан яваарай гээд нэг зузаан ноосон оймс аваад өгчих үү? Яг зөв хайна. Гоё оймс аваад өгч ойлгоё зузаан төхөө. Тэгэл та. Хайраа. Чи тэр шинэ оны өмнө их том буян хийлээ. Харин тэглээ хайнаа. Би чамдаа хайртай. Би ч гэсэн хайртай. Чи тэр нэг залуу гэр бүлийг салж сарнихаас аварлаа. Тэглээ штэ. Бас нэг аавыгаа хайж явсан залуу хүүг эцэгтэй болголоо. Тэгэлгүй яа тийм бэ? Ёстой буян хийлээ. Би чамдаа хайртай. Би ч гэсэн.